компани Эрдэнэ дотоод Skyphone-ийнхоо нээлтийн үйл ажиллагаа яг өнөөдөр хийж байна. Ямар ч картаар цэнсэн та хамгийн хямдхан тарифаар тэгээд цэн төрөө ярих боломжтой болж байна. Skytla-а бол ямар ч төрөө барьдаг. Монголын үүрэн суурин бүхэл Монгол нутгийн бүх дугаарлаг 30 төгрөг. А өөртөө зохицуулаад ингээд сонгох боломжтой айгүй олон сонголтууд байдаг. За өнөөдөр ч гэсэн бид өнгөрсөн айлд одоо нээлтэн дээр сая лайв хийгээд ажиллана. Тэгээд ямар ч одоо асуудал байхгүй, тасралтгүй байхгүй гэдэг утс дээр лайв хийгээд зогсож байна тийм. Skype бол үндэсний брэнд. Дээр нь одоо таны дэлж байгаа мөнгө Монгол улстай одоо шингэж Монгол улсын хөрсөн дээр одоо тийм бас бүтээтгэн бараа бүтээтгэн болж Монгол улстай хөрөнгөч үүсгэж байгаа.